çağını dedi, nakla da çağını kana mebaya marit. Dedi, nakla da tüm artı marit çapa. Dedi, nima da davara tuğa nakla yok, dedi, nanci yindi o yoy. Dedi, matasa bak orla tuğcı zoktu. Kolo cedi, dinani tuğun dedi. Dırdı, dırdı ağır dedi. Tamar dırdı zangon dırdı obada. Dırdı kırdı akarı. Dırdı ağır, sevdiğinle dırdı gevişi yiyecek. Dar lan dedi, tuğun dedi. Dedi, tamar dırdı mağın orta dertli oba. Laba sakurlarla soğandı. Sakurlarla da sada taranı yıdan mutlu dedi. Daha uzor. Dursa çıbı yiyerine da yadam çoğun meyba yoru. Yadam da re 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 insanı hak oluyor bana tam. Tamar para da da giyin yiyor be. Da yadam re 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 Masa mağa gidiye, maa nima bir nidu yina yedon. İstilandı ton oletini, tamar dırdığına tonca tonca kareti yuvunu. Da masa nini diyin oletini. Lam sozan masumla dini, maa gınanı maa retini, masa nini diyin oletini. Lord Hiringin, Amgamton. Bukun ya, Jory Sipita, Namoch, Bukun Bukhwai, Hit. Ah, Sipitin, okay, it's all in Asradum, Huttle, Hamagamton, Bukun Bulch. Toski Gidden. Ah, Tony, okay, it's all named Behertzer B, Bosset Hoyer, Unhearing Aristot Snarl, in Bulch, B Bulch, Putstick. За жишээд үн нь бол павотой адилхан павогийн хамгийн дээд хин нь бол дээд паво нь дармакая паво гэж буюу одоо номын лагшингийн паво байдаг чогу паво байдаг за чогу паво буюу одоо дармакая паво юу гэсэн үг вэ гэхээр бүхэл атхаг асар ариун болох болохыг хэлж байгаа За тэгэхээр тэр асар ариун гэдэг нь юм бэ гэхээр сансарын явам угаасаа бүгдээрээ хоосон цэн номын агаарт нэг болж байгаа гэх юм. За хоёр дахь нь болохоор зэрэг самбокая буюу төгс чаргалын юм пава байдаг. Энэ бол ядан бурхны бяцлах байдаг. За энэ бол ядан бурхны хэлд эрдэм хүчит итгэж түүний их уг язуу нэмбэхэр их энерэл нэгүслийн сэтгэл байдаг. Тэрхүү энерхүү сэтгэл нэгүсгүй сэтгэлийн их буйнаар бүхэл юмс үзэгдэл аянда аминдио бурхны дүр дурахыг хэлнэ. Мөн аминдио бурхны орон сүгавадийн оронд урахыг хэлж байгаа. За дараагийнх нь болохоор зэрэг үнэхээр их усан хамаг амтнд асархуй нэгүсгүй сэтгэлийг үүсгэснээр нирманакая пава буюу энэ хувилгаан лакшингийн пава болж гээр хүрдгээ. За энэ одоо яа гэмэ гэхээр зэрэг эргээд бид дахин төрхтөө хувилгаан лакшин болж мэдлэлдэг. Пава буюу бяцлах бүтээлийг үйлдсэн буйнаар дахин одоо багштайгаа ойрхон мэдлж төрж багшийн хамгийн ойрын дотны шав зүрхний хүүгэн болон төрж олон амтнд багштайгаа хамт тусыг бүтээж олон амтныг одоо зовлонгоос ангижруулдаг энэ хүү үүсийг бүтээдэг тэрхүү хүмүүнийг хувилгаан лагшингийн пава буюу хувилгаан лагшингийн боддоор хувилгаан лагшингийн дүр залгарсан хүмүүн гэж хэлдэг. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр за дутганда өөрөө сэтгэлийн уг язгуурт орших би гэсэн ухамсарыг үнэхээр барж ариусгсан бодглог хэлж байгаа. За ядангуй бүрэн гарч дээсэнд гүр ёгог маш их бяцлагдаг маха гүр ёгог
За тэгээ махаг гөрөө яваг бэлтгэхдээ дөрвөн лагшин бүтээдэг. За энэ махаг гөрөө яваг бүтээхэд нирманакай буюу хувиан лагшин, самбокай буюу төгс шаргалангийн лагшин, дармакай буюу номын лагшин, түүний дээд махас бабавикая буюу энэ мөн чанарын дээд лагшин гэсэн дөрвөн лагшин бүтээдэг. Тэгэхээр эдгээр бүгдийн уг язгуур нь юм бэ гэхээр зэрэг махасабавикая буюу овооны төвч мөн чанарын лагшинд өмнөх гурван лагшин гуруулаа багтдгийг хэлж байгаа. Тэгэхээр энэ дөрөвдөг лагшин болох энэ мөн чанарын дээд лагшин гэдэг нь төгс төгөлдөр болж байгаа. Төгс төгөлдөр болно гэдэг нь юг хэлээд байна гэхээр бүх үзэл эцэн эцэс энхүү овооны төв буюу мөн чанарын дээд лагшин махас бабавикаяд бүгд хураагддаг. За бүрэн орчлын ёсны чожи дабо гэгэнтний альцсан гурван янзын гэгэр төрх зам мөргөн тухай альцсан байдаг. За үүний нэгэнд нь юу юм бэ гэхээр зэрэг үргэлжид асар ариунт орших. За энэ бол дөөсхийгийн анхны шат юм аа. За хоёрдугт нь юу юм бэ гэхээр бүхэл амтэн бүхэн хамаг амтэн бурхан язгуурыг баригчд юм аа гэж. За бурхан язгуур буюу тишг юм бовч нэрдэг. Түншин задарсны уг язгуур хамаг амтны сэтгэлд нь оршдог. Эдгээр бүгдийг хэдийгээр оршиж байгаа боловч оршин дэдийгээр хангалттай бас заавал үүлийн үрийг хурмкумаа гэдгийг маш сайн итгэсэн энэхүү итгэл дээрээс нүд буюу мэлми нэгдэг. Ингээ мэлми нэгдэд ирэхээр сэтгэлийн уухт байгаа харанхуй арилдаг. За тэрхүү харанхуй арилж байгаа нь юг хэлж байгаа нэхэд энэ бол боловсрч байгаа. Сэтгэл боловсруулж байгаа. Тэгэхээр энэ сэтгэл боловсруулна гэдэг нь юм бэ гэхэд бүхэл юм сүнсэгдэл үнэхээр ин бодтой оршдгүй юм байна. Үнэхээр ин мөн чанараараа үнэн оршдгүй юм байна шүү. Харин уг язгуур нь бол хоосон чанартай оршдгийг юм байна гэдгийг мэдээд ирэхээр сэтгэл ариусч нүгэл хідэнц хүртэл ариусдаг. За үүнд бол хамгийн чухал нь бол ондоо буюу өмнөх бэлтгэл ном буюу бумшиг бүтээх ёстой байдаг. Энэхүү бумш гэсэн дөрвөн номыг бүтээж байгаа базар садын бэлтгэл. А гүрү йога. А ум мөргөл. Ум мандал байгаа. Энэхүү бумшиг бүтээж үйлснээр үнэхээр өөрийн сэтгэл маш ариусч ялангуяа үүлийн үрд үнэхээр хуурмаггүй ихтэй болно. Ингээд ирэхээр сэтгэл маш сайн боловсрж эхэлнэ. За энэ мэдчлэн сэтгэл боловсруулаад ирэхэд би үнэхээр энэхүү дэйдийн номын зам мөрт орж суралцах ёстой юм байна. Энэ мэдчлэн дэйдийн номд орж суралцсанаар юуны тулд юм бэ гэхээр их усан хамгийн амтны тус хамглан бүтээхийн тухайд юм шүү гэж бодсон энэхүү нэг сэтгэл төрч эхэлж чинь тэрхүү сэтгэл төрөөд ирэхэд бодийн сэтгэл бий болно. Ингээ бод сэтгэлийг ухаараад ирэхээр зэрэг түүнд одоо мантра буюу тарины самар сагс самар хэрэгтэй болно. Мөн бод сэтгэл бод сэтгэлийн самар хэрэгтэй болно. За түүн дээрээ суурилж байгаад бод сэтгэлийн самар дээр анханд нь бол мэдээж ангид гэтлхүү самар хэрэгтэй. Түүн дээрээ суурилаад бод сэтгэлийн самар түүн дээр нэмэгдээд нус тарны самар тангараг самайг бүтээх хэрэгтэй. За ингээд нус тарны ёсонд бол хуучин тарны ёс мөн шин тарны ёс гэж хоёр байгаа. За
За тэгэхээр энэ хуучин тарины ёс зүй, шин тарины ёс зүй эдгээр бүгдд бол одоо юу гэх вэ гэхээр зэрэг хязгааргийн хамаг амтны тус энэ тусыг бий бүтээх хэрэгтэй байна гэж. Ингэж үлэмжийн сэтгэлийг өөртөө төрүүлж ирэх нь а энэ мэтлэн бүтээ гэдгийнхээ өөрийн сэтгэл маш намхарч мөн өөрийн жинхэнэ оршихуй бол нирманакая буюу хувилгаан лагшин болж байна. А энэ мэтлэн хувилгаан лагшин одоо хүний оюун санаа оршоод ирэхэд бусдыг чигсэндээ гэгэргийн зам мөрт хөтлж эхэлдэг. За энэ мэтлэн маш их буян хураагаад ирэхэд өөрийн сэтгэлийн уг чанар болсон true natural the mind буюу сэтгэлийн уг язгуур болсон simple одоо нүксэн буюу одоо жинхэнэ одоо нүцгэн ухамсар сэтгэл гэх юм эсвэл жинхэнэ угийн язгуур сэтгэл бурх бурх юм байна гэдгийг ухаарч эхэлнэ. За тэгэхээр энэ хүү сэтгэлийг олохын тулд яах ёстой гэхээр ачит лам багш ялангуяа өөрийн сэтгэлээ бурхан гэж таньсан ачит лам багшийг шүтэж тэрхүү багшаар бодитой нүүр таниулах маш нарийн гүнзгий увцсыг авах хэрэгтэй. За ингээд ирэхэд за өөрийн сэтгэл сансар болон нирван хоёроос ангид бус юм байна гэдгийг бодтойгоор мөн баттайгаар ухаарч байна. За үүндээ ингээд итгэлтэй болоод ирэхээр нэрээ би амтны тусыг үнэхээр арилгаж амтны тусыг бүтээж чадах юм байна. Зовлонгийн арилгаж буйны нь хураалгаж би бас чадах юм байна. Ийм гайхамшигтай эрмэлзэл бий болно. Чин зориг бий болно. За энэ хүү эрмэлзэл чин зоригийн уг суурны юм байх хэрэг зэрэг асрал нэгүсэл хоёр байна. Энэ хүү асрал нэгүсэл хоёроос миний өөрийн өөртөө шунсан бие шунсан атал айнда үгүй болно. Энэ мэтчлэн боловсрсны үрээр өөрийн сэтгэл бол ширб нинжи болж байгаа. Ширб буюу одоо өөрийн сэтгэлийн үг язгуурыг таньсан хязгааргүй нэгүсэнгүй сэтгэл бий болно. Тэр сэтгэлийн үгт юу орших болох вэ гэхээр түүний цаана хязгааргүй нинжи сэтгэлэл миний сэтгэлийг үргэлж эзэмдэх болно. За үүнийг бол гайхамшигтай ширб нинжи буюу одоо гайхамшигтай их нэгүсэнгүй сэтгэл юм. Тэр нэгүсэнгүй сэтгэлийн үг язгуурыг таньсан эрдмийг таньсан тийм гайхамшигтай тим сэтгэл бий болно. За энэ мэтлэн бодоод ирэхэд октрогод нар сар үзэгдэхтэй ижилхэн өөрийн сэтгэлийн угт жирийн амтэн хамаг амтэн мөхөн бүрхэн ухааргүй нэг нэг ухааруулж чаддаг тэр сэтгэл өөрт бий болно. За мөн ухаарсан нэг нэг нь төгс гэрүүлж чадах тийм гайхамшигтай чадал өөрт бий болно. Энэ юун дээр тулгуурлах вэ гэхээр эцээсээ карма буюу үүлийн үр дээр маш гайхамшигтай тулгуурлаж байгаа. Тэгэхээр эдгээр бүгдийг хэн айлдаг юм бэ гэхээр зэрэг маха гүрү буюу өөрийн багш гайхамшигтай мэрэгэн ухаант багш мэрэгэн язгуурт багш мэрэгэн эрдэмт үнэхээр гарамга тавлаа хай буюу арганд мэрэгэн эдгээр багш нар маань энэ гайхамшигтай чадлыг бидэнд өгч чаддаг. За тэгэхээр энэ чадлыг чигсэндээ одоо авсан дэдэгээр хангалттай бус үргэлжид өөрийн биеийг ядан бурханд бодож бэлтгэж авах нь хамгийн чухал. Яагаад вэ бидний энэ иглийн мах цусны бие амьтан туслахад хангалттай бус харин оюун санааны хүч заавал нэмэгдэж тэр инэр нэгүсхэн оюун санааны хүчтэй нэгдэж ирэхээр тэр нь бурханы гайхамшигтай нэгүсэн бүс сэтгэл мөн чадал мөн бодис сэтгэл мөн хоосон чанарыг таньсан бэлэг ухаан гэсэн эдгээр их гайхамшигтай эрдмүүдээр суурилаад ирэхээр тэрхүү эрдмийн хүчээ хамаг амтныг ч гэсэн төгс гэгээр боловсруулж мөн төгс гэгээдийн зам мөрт хизээч эргэлт буцалтгүйгээр оруулж бас чаднаа. Энэ мэтлэн амтны боловсруулснаар үнхэрийн бодийн хутгийг бас үргэж чадна шүү. Тэгэхээр
Vajrayana boyu açı tüdün yasın dolu bas durun tantra yasvi zavun dolu ne görhün ol xorca cacut cacut nacir cacut nacir lana min cüt kisin durun cüt ara uudin dandır yavtliyin dandır yogin dandır hanshvi deyit yogin dandır gich in durun dandır ağa. За эдгээр бүгд бол бас шинэ тарины ясан байна. А харин хуучин тарины яс гэж бас тэр гайхамшигт өөрийн сэтгэлийг шууд багшаад нүүр таниулж өөрийн сэтгэл бурах юм аа гэдгийг таниулдаг ийм гайхамшигтай бас арга бол бий. Марти жижи марти гонти жижи жүшэлэхи баг. Яруу жага тэр яран буюу Yeni bolatını kerem şeyesin. Bir kerem tatoku bir kareydin. Kerem tatoku don sekun nero kuranın diyor var yol maridir. Bir sekun nero kuranın diyor maddi var yol maridir. Zaten kurtiye kürcüsü bu dörde deyin. Sekun nero de o kubu çeyiz kerem çeşke. Bir kiyara deydir. Kiyara nero deyir. Bir bu kutu çimdinden bu bakçalı yomar deyir. Rece deyin bolatını. Kerem maa Tırmızan de tabii çok dünya de bahçesi var sel bahçe çok derken yuva kong zamanı var ya bahçe sonuç kare kendi zaman manana sonu o kendi zaman manana sonunda di tamu semdir ko sem karın lokam yuva isom nasıl deri parangetini kendi tapan marık var daha yeni de var. Tüki gibi marık var, şifa kimi yiyin var, kutu tapma marık var, dağın yiyin de var, lülük deyli, hatta sıvırı. Tüki tuğun, ngayın zıvarı şahı, ngayın zıvarı şahı, tüki tere tere, da dağla çağı yiyin, dağın, tüki niye yaptı diyor, tüki tamamı şahı. Tamamı deyli, tatili, doçağı şahı, doçağı deyli, şeylan şahı, çadol şahı, çadolu şeylan şahı, tüki tüli, çek tüli, tüki tüli, tüki tüli, tüki tüli, tüki tüli, tüki tüli, t どうぞ、さばさん、さちゃん、さんまでよ。で、さ、そのその、だと、そこまでで。だって、やって、プロクティで、そのまで、チェルムだで、で、たら、もう、しまさ、ルジテリー、え、とわしまで。で、なん、せんとわしまで、さ、ちょ、せんそう。で、じゃん、じょ、パジャンゴレテリー、え、ドラゴン、ソブジョンチェクより、ダーリン、ソブジョンレチェク。そうで、なん、せんでてぎも、とにんじ、そんとで、やそう。 그래서 왕실이 가르치거든. 오, 다들이 이제 루이즈들 거고 박차사과, 나가 거고 박차사과, 이주 거고 박차사과, 얘들도 좋았을 바라지 다들. 다 나가네, 나가 속도 게임 거고 왕실아, 얘들 지서 너는 박차한테 가지 요구도 하고 그래. 박차시 받았다, 생각했다. 결국은 뛰니 너무 또 좋아서 좋아 좋지. 그래도 또 좋아서 뭐 그러지는 다. 내 총대면 나무 시종한다고 이제 결혼 어쩌고 말았더니 다 풍부하게 죽어들 풍부래 이 맨디 죽고 세미적 대사로 나는 나시바대 통근말에 세면 풍부하다고 저리 풍부하지 풍부하지 척도 못 치고래 예를 들어 풍부가 아성 풍부가 아성 어 다니 풍부가 속에 풍부 소에 풍부 뉴시적 풍부 뉴시적 풍부 나바시바 풍부다 타마 我那把是把碰过，得了地呢。这碰过啊，你超过碰过的了，我这都运气没办法作用。看那些么子，哦，那些么子，
지금 네 차지로 요래 네 야구면서 에이 납상티 지지 초아티들 박차 요렇게 오 뒷박차 요 의리 박차 야성 박차 결이 다 가리 오 내가 뒤에 딱 걸고 아 차고 딱 걸고 그래 왜나 차면 차면 차 가다 사주 요만 뱉어 박차는 대도 양 이 박차 토벌 이제 대성 다 뒤에 설 박차 야구에 파 쪼아스티 그랬더니 양장양도 다 기름 기름 고아 이런 거 타도 내가 노름지 노름지 생싸마 다장세 다 노름지 말이 어 그때 노름 타도 가지 짱 무슨 라데 출했지 그래서 노름 거 타도 가는 지지 용아스 저거까지 드리지 다 용아스 뒤도 람들 뒤는 람을 받이 상하데 천 노들 사이 상하 사 이런 거 봤을 때 노들이 예담에 사고 마치 이 참아 참아 소소 들이랑 생을 열리다 오 아다니 맞지 저거 거들 yeli tiri pene, sherti tama zina, sherti ima kona, jatung hanga rang jingi yori. Yeli sem deshi nivu kurangla ranga pa tol ma gove tiri, yungti yin tamji tama yori. Kimba ta, tse wata, nipa seng yungti yi, rangdu ni chuki jasa tol, yidu ni sepji tamji le, kua tolu taba, pe ima ra ya yori, pe te taba rang jingi yori. Di taga lam chode kiba tiri, da tabi churu ka tiri, da tungu yori. Di mek chee kore, tangbo lee du lee mek chee kore. O, ma jo dungi dhok. O, dungi jo kare, dandhi lees. Di wagi jo kare, nga chibo dhok, chu senu chibo kare dhok. O, tere nga pe chibo dhok. Che, o, nga toko sabo, te tokso nga pe chibo dhok. O, te chibo dhokare, ta kagele, ta samtse lees. Di wata dhe chibo, chibo, konte nye di samtse lees. O, te zi, te zi, ba talo tiri ta ta ta. だからこの、ちょっとで、で、で、たぶん、ちょっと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 、ちょ
자기는 자공 누가 잘 자자는데 대생매도 강한 폐금하니 자공 자공공 자공을 뺏어서 탐할 바지 말 자공 다를 해도 주소 지금 대생이 뭐 요당 대사지 내륙 마시는 내륙 서울대 이랬다 내륙 산재일대 이랬다 남자는 막 소당 나서면 이랬다 따뜻한 얘기도 이랬다 소당 나서 올라오는 마주를 뛰 남자 못 대다가 뛰는 이때 도무지 저리 라마나 볼라 소가 라마한테 또 라마한테가 남동은 라마들이지 라마 용지 다 동무요래 대다워들이 다 땅나가 동무지 다 독하리 탐을 들으는 것 대도 라마 사고사로 소가 되지 그래서 다 라지 다 마보 요나 저 나는 그 예담 찍 뭐네 뒤도 다시 자와 탐지 실로도 찍대 예담 찍대 양이처럼 예담 탐지 하고 타고요래 농고 치고 찍 농고 치고 나가 그러고 동산 말이 농고 야가 찍기는 농고 찍고 아래 시합기 탐지 때 야가 찍다 오 제 농고 찍고 아래 오 제 랑나들 랑나 빼고 농고 좀 균이랑 뜸지 농고는 농고들 랑나 농고 야가 다왜 차들어래 지금 뭐 사들 예배바 차들어래 이다와 하고는 나지 니서 매바라 타다 니서 동산은 나 농고 야가 다와 삼고래 어 데이터 사람들이 다다다 예를 들면 이담 거들이 예를들이 내가 싸웠다 봤더니 봤음 고요를 싸웠다 봤더니 봤음 지도나 가르면들이 내가 내가 야구 마시 예를 거는 다들 봐 정말 평용고요래 대봤음 구봤음 그 평용고요래 이사 나 대선 야구 하고 그래야지. Энэ тэгэхээр одоо үүсгэлийн зэрэг бол маш олон янз байдаг. Энэ тэгэхээр бурхны үргэж бийслэгч төсөөлж ингэж бийслэх үүсгэлийн зэрэг байгаа. За түүний гол цаад учир шалтгаан юу юм бэ гэхээр
За тэгээд бурхан гэдэг маань өөр юунаас бий болдгоо гэхээр зэрэг нь анхны дөрвөн янзын төрөл авахаас эхэлж байгаа. А үүнд бол нэгдүгээрт нь уманаас төрөх, өндөгнөөс төрөх, чийг дулаанаас төрөх, мөн ховж төрөх гэсэн энэ дөрвөн төрөл, энэ зургаан зүйлийн хамаг амтан эдгээр дөрвөн төрлүүдийн аль нэгээр төрдөг. За тэгвэл яг түүнтэй ажилхан бид нар бурхныг яаж бүтээх вэ гэхээр энэ дөрвөн төрлийн язгуураар одоо бурхныг үүсгэх аргыг сайн суралцах хэрэгтэй. Тэгэхээр энэ бурхан юунаас үүсдэг вэ гэхээр анхнад нь бидний угийн асар ариун сэтгэлээс бий болж байгаа. Анхнад нь асар ариун сэтгэлийг өөрийн сэтгэлийн уг язгуур болох хэрэгтэй. Асар ариунаар эзлэгдэх хэрэгтэй сэтгэл. Тэгэхээр тэр хоосон чанарын асар ариун агараас бүхэл юмс бол үнэхээр юм бодит мөгөөд цул бүхэл өөрөөсөө төрсөн мэт орших боломжгүй. Тэгэхээр тэр сэтгэл анханд нь асар ариун болох нь хамгийн чухал. За тэр нь юу юм бэ гэхээр зэрэг бидний энгийн байсан одоо багцэг буюу авиасик анханд нь асар ариун болгож байгаа шүү. Тэгэхээр энэ үүнээс эхэлж одоо дөрвөн төрөлтэй ижилхэн дөрвөн янзын төрлийг авахтай ижилхэн дөрвөн янзын очир мөн гурван самади гурван самадыг бүтээдэг мөн хувилхын аргаар бас бүтээд ийм аргууд бий. За энэ мэдчилэл нь дөрвөн янзын төрөл авахтай ажилхын дөрвөн янзын үүсгэлийн дөрвөн янзын ялхамжаа зэрэгмжээр үнэхээр үүсгэлийн зэрэг бүтээснээр төрлийг харуулж чадна. За үүнд бол крия тантра за өмнө хэлсэн байгаа. Крия тантра, чария тантра, йога тантра, анутара йога тантра гэсэн дөрвөн тантра ёс байгаа. Энэхүү дөрвөн тантра ёсонд анханд нь үүлийн тантар үүлийн дандар гэдэг нь юм бэ гэхээр зэр бидний бодит орших биеийн гэж байгаа. Биеийн варчит саад болон гимиг ариусгадаг. За тэр нь юу гэсэн юм бэ гэхээр зэр бидний өргөлжийн оршиж байгаа вагчиг буюу авиасыг ариусгадаг. Саманда Бадра бурхны бислолд айлтсан байдаг. Анханд нь бидний уг суур нэг юм гэж айлтсан байдаг. Бурхан болон Саманда Бадра бурхны өрийн сэтгэл болон хамаг амтны сэтгэлийн уг нэг юм. За тэгэхээр энэ та дутна юм бэ гэхээр зэрэг бидний сэтгэлийн уугт ариун бус нэгдүгээр мунхаг байгаа. Хоёрдугаарх нь хамт төрсөн мунхаг гэж байгаа. Энэ хоёр мунхагаас болж бид өөрсдийг үнэхээр бодит орж байна гэж эндүүлсэн байдаг. За тэгвэл тэр эндүрлийг арилгахын тулд Саманда Бадра бурхны бислэлд айлдсан байдаг. Бидний угийн язгуур анханасаа нэг юм. Хамаг амтны сэтгэл Саманда Бадра бурхны сэтгэл хоёр нэг юм. Харин түрүүний энэ өмнө дурдсан энэ хоёр мунхаас болж бид хоёр тишээ салсан. Нэг нь самсара руу, нөгөөх нь нирвана руу салсан гэж. За тэгвэл энэ юу юм бэ гэхэл зэрэг хамгийн анханд нь сэтгэл асар ариун байж байгаад амгалантай орчод гинтхэн өөр хөргөх мөн бусдыг үзэн ядах үйлдэл байдаг юм уу, үг байдаг юм уу, эсвэл шуур бос.
бусдаар үйлдвэрлэх маягаар бидний сэтгэлд ямар нэгэн амгалан бус мэдрэмж төрөөд эхэлж байгаа. За тэгэд ирэхээр зэр тэдгээр бусад та үйл цогцоод ирнэ. Үйл цогцоод ирэхээр зэр би бусад хоёр хоёлаа санаа авчиж байгаа. Ингээд ирэхээр энэ бол мунхагаас бий болж байгаа. За тэгээд тэр мунхаг нь анханд нь юунаас бий болсон бэ гэхээр зэр гин агшин зуурын мунхаг буюу одоо тэр алтмал хэмт алтмал тийм мунхагаас дараа нь хамт төрсөн мунхаг сэтгэл гэдэг шиг тэр хамт төрсөн мунхаг сэтгэл нөлөөлөөд тэрнээс болоод цаашлаад карма бий болж байгаа. Карма буюу үүлийг үлдээд эхэлнэ. Түүний дараа үрийг эдэлдэг. За тэгэхээр бид нар эдгээр бүгдийг бас ариусгах аргауд бий. За сар болгоны 15 мөн битүүн гэсэн эдний өдрүүдэд бид нар сужинг авдаг. За заримдаа болохоор сэний 8 ч гэсэн авдаг. Сужин буюу одоо энэ тэтгэн ариусгах сахилыг авдаг. За тэгвэл тэтгэн ариусгах сахилыг авдаг нь ямар учиртай вэ гэхээр үүрийн сэтгэлийн үг язгуур бурхан юм шүү гэж. Бурхан чанартай юм шүү гэдгийг нэг өдөр өөртөө таниулж байгаа. За ингэж ирэхээр зэрэг энэ бурхан чанарыг таниулах гол аргыг бурхан багш Винаяа буюу одоо тэр дөлбийн дэнд гэж нэрлэдэг тийм ээ. Номхотхууны аймаг цавын номонд аймаг цавын номонд айлдсан байдаг. За тэр мэтлэн сожин буюу одоо тэтгэн ариусгах сахилыг авдаг. Харин Бажираяна ёсонд өдрийн 3 шүн 3 удаа үргэлжид сэтгэлээ ариусгадаг. Энэгээр өөрийн сэтгэлийг дахиад эргээд мас асар агуун руугаа мөн өөрийнхөө бурхан чанар руугаа дахин дахин сануулж үргэлж бурхан чанартай оршоодог. Ийм гайхамшигтай арга байгаа. За өнөөг бол түндгийн алчир гэж нэрлэдэг. За тэгэхээр түндгийн алчир гэдэг хэн үүсэж байгаа вэ гэхээр ашиг төлөгний одоо хамчгүүдийн таамын номыг авсан бодгол бүхэн энэ түндгийн алчирыг үргэлж уншиж үргэлж бислэж авах бислэж байх ёстой. За ингэж бислэгснээр бид нэг үүлийн үрийн вакцины буюу муу авиасыг асар ариун болгодог. За үгээр яаж юм хэлэхээр бид нэг 6 янзын өөрийн сэтгэлийн өгт байдаг 6 гурван мэдл эдгээр бүгдийг ариусгаад анханд нь ариусгаад дараад нь тэр асар ариун дээр ядан бурхны бислэглийг бүтээдэг. Тэр ядан бурхны бислэглийг бүтээхэд ядан бурхны өөрийн лайн аржил гэж нэрлэж байгаа. Тэр өөрийн ядан бурхны жинхэнэ бэлэг чанар амгшил юм уу? Ядан бурхны жинхэнэ мөн чанарт өөрийгөө эргээд оршоох тэр аргыг суралцах хэрэгтэй. За тэдгээр бүгдийг ингээд сайн бодох юм бол за тэгэхээр энэ биднийсийн сэтгэлд байгаа маш нарийн бичил организм буюу бичил оршихуй маань юу юм бэ гэхээр цаана бид сүг сурва түши бүчит намар шива гэсэн энэ 5 метр хүйд оршдог. За тэгээд 5 метр хүй гэдэг нь юу юм бэ гэхээр зэрэг анханд нь 4 метр хүй 2 дугаархан метр хүй байгаа. Метр хүй буюу ам суурах гэж нэрлэдэг. За 3 дугаархан нь болохоор зэрэг хурн мэдл байгаа. За 4-дүгээрх нь хурн үйлдэл байгаа. За 5-дүгээрх нь юу юм бэ гэхээр зэрэг энэ намши буюу сүнс. За сүнсний мэдрэхүй буюу одоо тэр тим мэдрэхүй гэж байгаа. Тим мэдл гэж нэрлэдэг. Тэгэхээр эдгээр бүгд мань юу юм бэ гэхээр бидний юм микроорганизм гэж нэрлэдэг байгаа. Тэр бичил биеийг бүрдүүлэгч юм аа. Тэр бичил бие мань энэ 5 метр хүү дээр үргэлж
маш их сенсори боё одоо тийм 5 метр хүртэл маш нарийн холбоотой ингэж орчиж байгаа. Бидний энэ 5 махбод маань цаана 5 махбод бох махбод маань цаана 5 метр хүртэл маш нарийн холбоотой орчиж байгаа. Тэгэхээр энэгээр бүгдийг бид нар яаж ариусгах юм бэ гэхээр зэрэг анхнд нь асар их бодис сэтгэл хамаг амтны хайрж инерсэн энийг нөгөөчгүй сэтгэл за түүн дээр суурилаад бурхны үүсгэлийн зэрэг тэгэхээр энэ үүсгэлийн зэрэг дээр идүү нарийн төвлөрөөд тэгээд хамаг амтны үнэхээр төгс гээрүүлэх гэсэн сэтгэл энэ важраяна буюу нус төрний ясруу орж ингээд үүсгэлийн зэргийг төгс болгодог аа. За тийм учраас важраяна буюу одоо нус төрний ясны гайхамшигтай үүсгэлийн зэрэг бол маш гайхамшигтай. Тэр өөрийгөө үнэхээр ядан бурхан бодсон, бяслагсан энэ аргаас арга дээр суурилаад үнэхээр үүлийн үрийн багчиг арилдаг, дараа нь мэдэгдхүүний буюу оюун санаанд оршиж байгаа тэр багчиг муу авьяасыг ч гэсэн ариусгах чаддаг. Харин хариуд нь юу болж ийнхэ? Үүлийн үрийн багчийг арилгаснаар асар их нүүсэнгүү сэтгэл төрдөг. Тэр оюун санааны багчийг ариусгахснаар бүхэл юмсийн мөн чанар угаасаа асар ариун юм байна гэдгийг ухаарч чаддаг. Тэгэхээр эдгээр бүгдийг ингээд сайн бодоод ирэхээр эдгээр бүгд бол бурхны гайхамшигтай их эрдэм юм аа. Тэр үсгийн зэрэгэрэд бид нар юу ч юм хэр зэрэг гадаад үсгэлийг хүртэл ариусгаж оршихыг буюу сав ертөнцийг бид нар үнэхээр бурхны хот мандал муу юм байна гэж ухаарад ирэхээр энэ бурхны хот мандлын мөн чанар өөрийн сэтгэл үнэхээр баттай бий болж чадна. Энэ үүн дээр маш сайн суурилаад ирэхэд тэр гадаад оршууд оршиж байгаа тэр үнэхээр хот мандал болж чадчихлаа юм бол тэр хот мандал тийм орших байх гэхээр бурхан бодсод байна. Хамт дагин сууд, номын сэх усууд л оршин. Ингээд ирэхээр зэрэг сансар аянда хоосроод эхэлдэг. Самсара буюу бидний оршихуй өөрөө асар ариусна. За үүнийг л сансрын хоосон чанар гэж нэрлэж байгаа. Тэрхүү сансрын хоосон чанараас нирваны дээдийн амгалан бий болж нирваны үзэгдэл бий болно гэж. Ингээд ирэхээр зэрэг миний өөрийн одоо жиний мах цусны нүд буюу иглийн нүд байна. Маш сайхан ариус бэлгийн нүдтэй болно л гэсэн. Энэхүү бэлгийн мимиг бий болоод болоод ирэхэд өөрч шунах сэтгэл үнэхээр нь тэнд орших боломжгүй. Асар ариун болно. Тэгэхээр зэрэг бүхэл юмс маш сайхан амгалантай, бүхэл юмс баясгалантай, бүхэл юмс үнэхээр ад жаргалтай үзэгдэнэ. Хамаг амтан үнэхээр ад жаргалтай үзэгдэнэ. Хамаг амтны цаана угтна зовлон байхгүй үзэгдэнэ. Хамаг амтны угт нь өөрч шунсан сэтгэл байхгүй болж үзэгддэг. За үүнийг л одоо үнэхээр гайхамшигтай бурхны бяцлал ялангуяа бурхны үүсгэлийн зэрэг. За ингээд дараад нь өөрөөсөө асар гэрэл засруулаад ялангуяа хөрөнгөсөг хум байдг юм уу, хрээ байдг юм уу, эсвэл дий байдг юм уу энэ хөрөнгөсөгнээс асар 5 гэрэл засраад цасарсан гэрлийг бурхны орон түгээгээд бурхнаас асрыг ажилтэд даваад эргээд тэр цасарсан гэрлэрээ өөртөө хураахна гэдэг маань бурхны ажилтэдийг өөртөө хураачих. Тэр хураасан ажилтэд дээрээ эргээд их усан хамаг амтнуу дахин гэрлийг цацруулаад ирэхэд бүх бурхан бодсод ба нар надтай хамт нэг болчихж байгаа. Ингээд бурхан бодсод ба нартай нэг болоод ирэхээр хамаг амтны зовлон маш их бурхан хариусах жоо юм аа. За тэгэхээр тэр өөрөө сацарч байгаа гэрэл гэж юу юм бэ гэхээр зэрэг тэр бол лазерын гэрэлтэй ажиллах маш хүчтэй гэрэл. Тэр гэрэл хамаг амтны юуг нэрэсэх гэдэг нь хэд өөрч шунсан би гэсэн бодол өөрийгөө үнэхээр үнэнд барьсан тэр гимиг л ариусгаад байгаа. За тэгэхээр тэр нь яг юутай адилхан бэ гэхээр бид нар усыг ашиглахдаа ямар нэгэн сайхан ургамал эсвэл цэцэг сайхан цэцэг, сайхан модыг, бодийг шигсэн ургуулсад түүнд ус хэрэгтэй. Тэгээд тэр ус гэдэг маань юу юм бэ гэхээр зэрэг өөрийн асар их хязгааргүй нэгүсэнгүй сэтгэл юм аа. Тэрхүү нэгүсэнгүй сэтгэлээр хамаг амтны өөрт шунсан тэр мөсмит хатуу сэтгэлийг л улам ариусгаж, улам зөөлрүүлж, улам дулаахан болгож түүнийг гисгэж байна. Ингээ гисгий гэдэг ихэ тэр нь аяндаа хайлна.
өөрч унсан сэтгэл нь хайдад ирэхэд хамаг амтан надтай ижилхэн аа бурхан болно аа гэж бурхан болж төгсг юм аа. За эдгээр бүгд бол ангид гайхамшигтай. Анханд нь бол ангид гэтлхүйн хөлгөн, за дараа нь бодисдны хөлгөн, дараа нь важра яна буюу одоо очирт хөлгөн эдгээр бүгд юм. Тэр бурхан багшуд эдгээр бүгдийг гайхамшигтай айлдаж амтан болгоны сэтгэлдээ таруулж үнхээр дээд номыг томсон. А тэгвэл тэр бурхантай ижилхэн хин одоо ном чинь их бидний багш юм. Тэгэхээр энэ багш маань бидэнд одоо төгсгөлийн хотод хүрдэг гурван дээд замыг ингээд сайхан айлтж байгаа шүү. Тэгэхээр жинхэнэ багш гэдэг маань хин бэ гэхэд энэ хүү нууц тарины юусыг үнхээр мэдсэн, ухаарсан, түүнийг өөрөө хэрэгжүүлж чаддаг. А бусдад зарахтаа мэрэгэн өөрөө үнэхээр хоосон чанар нэгүс сүмгүс сэтгэлийг эзэмшиж чадсан бодис сэтгэлтэй ийм гайхамшигтай бурхны мөн чанартай эдгээр багш нар маань үнэхээр бидний одоо төсгөөл төрөх хамгийн дээд ачт юм аа. Тэгэхээр эдгээр энэ цаана юм бэ гэхээр зэрэг бүх бурхны сэтгэл нэг юм байна. А бүх ядан бурхтуудын сэтгэл бол ерөөс нэг юм байна. А тэр нь юм дээр очиж ийн гэхэд биний өөрийн багшид очиж ийн. А тэгвэл багштайгаа би нэг болоод ирэхээр зэрэг а багш өөрийн сэтгэл хоёр, багшийн сэтгэл өөрийн сэтгэл хоёр ялгалгүй нэг болж байгаа юм аа. За тэгэхээр бид нэг сайн бодох юм бол нэгэн сагалгар мод байна, бод мод байна гэж бодоход тэр бод модны ганцхан навчийг авахд л тэр навч нь үнэхээр тэр модны бүх мөн чанар шингэсэн байна. Тэгэхээр тэр навч маань ерөөсөө юу таадах юм бэ гэхээр зэрэг ерөөсөө миний өөрийн багштай ижилхэн. Тэгэхээр сайн бодох юм бол бүх бурхны мөн чанар ганцхан бурханд л бүгд шингэж байгаа. Тэрнтэй адилхан ганцхан бурханд бүх бурхны мөн чанар бүгд шингэдэг. Тэрнтэй адилхан өөрийн гайхамшигтай одоо ачтлан багшийг шүтгэхэд бүх бурхантай уулзсан дугаа адилхан их буйныг хураадаг. Ганц багшигаа шүтээд тэрхүү багштай асар их нэгүсэнгүй сэтгэл мөн үнэнгүй сүжигтэй байхад эрдмийн авч чадвал бүх бурхантай бас уулзч чадна. За тэгэхээр эдгээр бүгдэд бол хамгийн гол нь анханд нь бол бурхны үүсгэлийн зэрэг дээр гардаг. Тэр үүсгэлийн зэрэг дээр нэгдүгээр нь тогтвортой орших. Хоёрдугаар нь болохоор зэрэг бурхны үнэхээр омог буюу тэр лайн арчил гэж нэрлэдэг бурхны омогт орших. А гуравдугаар нь бол асар ариун гэж байна. Тэгэхээр энэ гурав дээр л хамгийн сайн бяцлах нь хамгийн чухал шүү. Өчигдөр юм ботог юм ангаа цагаа яри. Юм ангаа цанаа төрөй. Тоотой төрөй. Замбит энэ төрөй. Дуцаг мэтрэг. Дуцаг зэтэл юм ботог. Рагийн цаг юм ботог төрөй. Дөгийн на ботог энэ жог яри. 对对是啦你要是你把这样子的做上海是把这刚也是的上海上去了的都明白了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 明
대리들이 도착도
많이 먼지라 비나 이제 따뜻해서 말했지. За тэр мэдээлэл 6 зүйлийн хамаг амтны үг хязгаарлалсан 6 төрөл хитэн бүхнийг ариусгах нь хамгийн чухал. Тэгэхээр тэр цаад утга нь юм бэ гэхэд тэдгэрийн нисванс сэтгэлийг л ариусгах гэж байна. Нисванс сэтгэлийг номхруулж байгаа маа. Тэгэхээр тэр нисванс сэтгэлийг номхруулахын тулд бид иглийн дүрээр хизээч чадахгүй харин өөрийгөө үнэхээр бурханд бодож бяцлагсан анханд нь өөрийн асар ариун сэтгэл хоёр даарт нь өөрийгөө бурхан бодсон гайхамштай тэр амг чанар бэлэг чанар гурдуулахын түүндээ үргэлж орших гэсэн энэхүү гурван чанараа ингээд хамаг амтныг ариусгаж болно хамаг амтны сэтгэлийн үгийг ариусгаж болно тэр эдгээр болгонд эдгээр бүхэнд хамгийн гайхамштай нь аль төрөл болт юм бэ гэхээр замбуу төрд оршиж байгаа хүмүүний биеэр би болж чаддаг Тэгээ замбуу тэрд орж байгаа хүмүүний бие гэдэг бол босад олон төрлүүдээс үнхээр ялгамжтай асар буйнаар бий болдог юм юм ба. Амн дээрэс нь хүний биеийг осон шигсэндээ хангалттай бусаа. Үүнд бол заавал бурхантай уулзах, бурхны номтой уулзах, замн дээрэс нь очир төлөгний номтой уулзах гэдэг бол үнхээр ин ховор завшаа. Яг тэгвэл очир төлөгний явсанд бол үнэхээр мэрэгэн арга олонтой. За үүнд бол дөрвөн янзын тантриас байна. За мөн ядуун гоё яг энэ очир төлөгний ёсод ёсоор энд маш сайн гэгэрлийн зам мөрд орж чадах юм бол Нисван сэн бүх одоо гимүүд бүгд ариусаад цаашаа мэддэхүний гимүүд хүртэл бас ариусч төгс гэрдийн утгыг нэг хэн насан дээрээ нэг хэн бин дээрээс олж болдог аа. Тэгэхээр эдгээр дотор бол маш олон янзын тантрын номууд бий. Маш олон мэрэгэн агаар хүн бурхан болж болно аа. Бурхны утгыг бас бүтээж чадна. Тэгэхээр энэхүү дөрвөн тантрын ёсоор аль алинаар нь орсон ч гэсэндээ бурхны утгыг олох нь дамжиггүй. За мөн цаашлаад бас хуучин тантрын ёс, шин тарины тантрын ёс уу? Хуучин тань шин тарины ёс нь ч гэсэндээ суралцаад төгс гэгэрлийн утгыг бас олж болно. Тэгэхээр эдгээр аргууд нь бол өөрөөр боловч яг эцсийн очих буюу одоо хөрх зам морин бол нэг юм. Тэр нь бол бод хутаг буюу төгс гэгэрлийн хутгийг олох байдаг. За тэгэхээр энэ хүн ертөнцийн замбуу төвд орсож байгаа хүмүүний ертөнцийг хамгийн их эзэмшдэг юм нь юм бэ? Эзэмддэг юм нь гэр шунал байдаг. Шунал. За ингээд хуучин таньдны ёсонд бол тэр шунал гэдэг бийг харин бурхан болгож ариусгадаг ригбаг таниулдаг энэ арга байгаа. Харин шин тарны ёсонд бол дөрвөн янзын тантри ёсоор сэтгэлийг ариусгадаг. Эдгээр бүгд эцэс юуг ариусгаж байгаа нөхөр өөрч юмсан шунлаг. Ялангуяа зомбо төвийн хүмүүний гол эзэмдүүлж байгаа нисванис бол шунлаг юм. Тэр шунлыг л ариусгаж байгаа маа. そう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 そ
우리
이따가 따서 양로서 집에 다리 이 대통령 다 차려고 요리 수학적인 누가 라는 가다가 로이 남도가 누구든 시민들 받치 좀 때려뛰는 자리 대통령이 맞아도 됐다 사주이 되면서 루소 세대 가서도 집에들이 유모 고 고복가들이 소사다 소사다 사주이지만 상신을 때는 때려들이 때다지 양설이 루루지 삼바다 유지다 잡아버들이 난 양설이 말이야 상사라들이 유모가 독미를 졌다고 했다고 이 따와 강하다 라는 게 따와 초월 마도 저를 때들 드린 이게 말이 그래서 사제민을 안 하는데 사주 주주 남자 주대 이제리 저리 사제민을 좋다 요소만 그는 소노래 사이 체발 말이 사이 체발 수 있어 하는데 이 노설 침보리 에 지금 이 초보 요래지 So there are in the practice of the four classes of tantra, there are some who. Then the doing of tantra is which was the tantra is the shin tantra is. That's the correct view. So that the third doing tantra is new in being here. The first sitting is but two hours. Much nearest, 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 much nearest. Hours ago, shilch the game. I am sure tantra is over. Third sitting is. Цаад яц уулын байд бүр нарийн ухамсарт ороод ирэхэд үнхээр юм бурхан өөрөөсөө нэг маа гэдгийг харуулдаг. За үүнтэй адилхан юу юм бэ гэхээр зэрэг кана чакра буюу одоо цогчтойг өргөх байгаа. Мөн замбала бурханы намыг уншихад хүртэл эдгээр бүгд маш нарийн гардаг. За тэгэхээр цогчтойг өргөхөд одоо юу бислэгдгүй гэхээр зэрэг Бурхан болон өөрийн сэтгэл хоёрын уг язгуур эцтэй нэг маа гэж ухааруулахын тулд кана чакра буюу цогчтойг өргөдөг. Ингээд цогчтойг өргөснөөр бурхад маш их баясдаг. А тэрний цаана хэн баясаад байна гэхээр эцээс өөрийн сэтгэлд байгаа бүх бурхтууд баясж байгаа шүү. За тэгээд шинэ дэрний явсан бол маш олон янзын бурхтуудын дүр байдаг. За маш олон янзын бурхтуудын самбока буюу лагшингийн шүтэнүүд байдаг. Тэр дөрөн тантри ясны хамгийн сэтгэлийн маш нарийн хэлбэрт орохоор бурхан бол өөрийн сэтгэлээс ангид оршдог юм байна гэдэг ойлгох хэрэгтэй. Тэр өөрийн сэтгэл өөрөө бурхан юм аа гэж. Энэ хоёрыг л одоо маш сайн авахар. Бурхан өөрийн сэтгэл байна шүү дээ. Өөрийн сэтгэл бурхан юм аа. За үүнийг сайн ухаараад ирэхээр ингээд өөрийн сэтгэлд дараагийн төрөл гэх юм уу одоо зуурдад адгуус болон гурван муу заяанд төрхийг ариусгаж байгаа. That's a big mistake, and also that. Зад хэрэг жарасын бурхан одоо жишээлбэл одоо хотны цогчдыг өргөө гэхэр зэрэг түүнд бол одоо махыг өргөж болохгүй гэдэг. Гэх мэтлэнгээр одоо маш олон янзын бурхтуудад ингээд өөр өөр юуны байдаг тийм ээ өөр өөр самаа тангархууд байдаг. Гэвч жарасын бурхан бол маш олон янзын дүрээр үзэгдэг. Жишээ догшин бурхандаа хайн хэрэг бурхан болчоо. Тэгвэл хайн хэрэг бурханд бол цогчтойг өргөхдөө махаар бас хуурсан махаар бас өргөж болдог шүү дээ. Мөн дээрэс нь эдгээр бүгдийн цааны юм ихээр жишээл дөрөв тантри яс жарасын бурхан бусад одоо бурхтууд ингээд бодохоор зэрэг эдгээр бурхтууд нь дөрөв янзын тантри дөрвөлөнд нь ижил ямарч ялхамж байгаагүй тэгш чанараар оршиж байгаа юм аа. Бид нар бодохдоо эдгээр бурхтууд бол өөр өөр юм а гэж бодоод байгаа. Гэтэл яг эцсийн мөн чанартаа өөрийн сэтгэл бурхны сэтгэл нэг гэж ойлгосны дараа энэ бурхтууд чинь өөр өөр аргаар өөр өөр янзын ухаантай, ухамсартай, өөр өөр үйл юм өртэй шүтэн барьдаж орж байгаа. Амтэн бүхнийг тус тусад нь өөр өөр мэрэгэн аргуудаар гэгээр үлдэх юм байна гэж ухаарх хэрэгтэй.
За ингэж бодоод ихэр зэрэг биднийс илүү их бод сэтгэл төрөөд ихэн тэр мэтлэн хязгааргүй бодийн сэтгэл төрөөд ихэн хамаг амтны үнэхээр гэгэр үүлэх арга нь үнэхээр явж явж одоо важриана буюу нуус тарны ёсонд байдаг юм байна шүү гэдэг маш сайн ойлгох хэрэгтэй. Ингээд ирэхээр зэрэг зовлон хүртэл бид н жаргал дуулж чаддаг мөн одоо ясванысыг хүртэл их билэг билгүүнд оруулж бас чаднаа. Жишээлбэл одоо манал бурхан байна. Манал бурхан бол одоо энэ дөрвөн танд ясан дөрвөлөнд нь байна. Аа өөр өөр янзын одоо бүтээх арга бислэглууд садана гэдэг дүртв гэдэг те энэ бүтээлийн аргад байна. Жишээлбэл манал бурхан бол одоо крия тантра, чария тантра, йога тантра, анутра йога тантра гэдэг явж явж хамгийн сүүлд нь ютг нэнтг гэдэг та тийм ээ. Ати йогагийн төвшөнд бол үнээр гайхамшигтай ютг нэнтг болж хүртэл хуурдгийн шүү. За ингээд хэрвээ та бүхэн янз бүрийн асуулт байгаа бол кимбо динзэн ламаас асууж болно. Мөн гар чимэд дурч ерэнбүчи багшаас асууж болно. Мөн кимбо динзэн ламаас хүртэл асууж болно. Хэрвээ та бүхэн асуулт байгаа бол бүхэн гарчин дот нэт гэсэн хаяг руу имейл бичээд тэгээд имейлийн хариуд нь та бүхэнд хожим номын төгсгөлд та бүхэнд хариу өгч болно. За 1 сарын 9-нд эргээгээд бас хариу өгч болно шүү. Онлайнаар та бүхэн асуултаа англи хэлээр сайхан асууж болно шүү. За ингээд 30 минутын завсарлага авъя. Аа 30 минутын дараа эргээд уулзцаая. Ом хри ом